За та бүхний ямар амланг алхъя. За эрх баригчид үг хэлэхээр л өөдөөс одоо камерын өмнө хөмсгөө өвтий атруулаарай л гээд ах юм. Яаж ярихаа бид мэдье. Одоо тэгээ та нарын өмнө хөмсгөө атруулахгүй ярья. Коридороор явахдаа байн хөмсгөө атруулж явах ч бас хэцүү. Тэрийг ялгаж салгаж ойлголт сураа. Бид засгийн газрыг ард түмэн сонгоогүй, ерөнхий сайдыг сайд нарыг, улсын хурлын гишүүдийг сонгосон. Энэ утгаараа энэ шийдвэрт бидний дуу хоолой санаа бодол ороосоо гэж чин сэтгэлээсээ ярьж байгаа улсуудыг яаж ярихыг битээ заагаарай. За энэ хуулийн 7-1-2 дээр сар дахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх гэдэг дээр заалт орсон байна. Сангийн сайд нь гаднаас одоо вакцины мөнгө гуугаад яваад байгаа. Би урд нь 4 асуудал ярьсан. Тэрэн дээр нэмж өнөөдөр нэмж нэг зүйл хэлэх гэдэг нь юу гэвэл вакцины асуудал дээр Монгол оронд үйл ажиллагаа явуулж байгаа томоохон аж ахуйн нэгж үндэсний болон олон улсын одоо үндэстэн дамсан корпорациудын нийгмийн хариуцлагыг дээшлүүлэх хэрэгтэй байгаа. Энэ хуулийг гуйж байгаа явдал биш. Монгол улс байгаа учраас, Монголын ард түмэн байгаа учраас, Монголын баялаг байгаа учраас тэд ашиг олж байгаа. Ингээд оюу толгойд дээр энэ одоо давагч хүчин зүйл байдлыг ашиглаж гэдэг юм уу? Энэ үеэр гарцаагүй байдлаар энэ оюутгын гэрээнд хөрөнгө оруулалтын дээр өөрчлөлт оруулах талаар арга хэмжээ аваачаа. Энийг удаа дараа хэлж байгаа. Энэ ингээд 7-1-2 дээр энэ санхүү дутаад байгаа, мөнгө гуугаад байгаатай холбогдуулж би ярьж байна. Хоёрдугаарт оюу толгоогоос вакцины мөнгийг нийгмийн хариуцлага үүрээчээ гэж Эрдэнэ төлдөр 4 дахин жижиг уурхай одоо 650 тэрбум төгрөг гаргаад байхад оюу толгой нүдний булаа болоод таг дуугүй алтаа 30% нэмээ өртөгтэйгээр одоо нэмж ашигтайгаар зарж байгаа. Өнгөрсөн жилиг бодвол алтны үнэ өссөн. Зэлсийн үнэ 8000 гараа авчлаа. Ийм үед энэ асуудлыг гаргаж тавиач. Аюулгүй асуулт. Ажилгүй энэ ам дозор гүшүүн зөв хэлж шít. Хүмүүс орлогогүй мөнгөгүй болсон байгаа. Энэ асуудал дээр онцгой анхаарах хэрэгтэй байна. Хүнийг мөнгөжүүлэх хэрэгтэй. Үүний төлөө би гарц ярьсан. Нийгмийн даатгалын сан, сангаас ажилгүйдлийн даатгалын сан гэж байгаа. Энэ хүмүүс ажилгүй болчихлоор энэ даатгалаас мөнгө авна гэж олон жил хөөцөлдсөн. Энэ асуудлыг гарц гаргалгаатай бид яриад байгаа. Өнөөдөр энэ хувийн хөвшөлд ажиллаж байгаа хүмүүсийг мөнгөжүүлэх тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Гуравдугаар. Тэр түрүү оюунчмаг гişүх зөв юм хэлсэн дээ. Хеджинг гэж одоо өнөөдөр одоо Хөрөл Батар сайд хариулжсэн засгийн газар энэ алтны, зэсний, нефтийн энэ олон үн дээр валютаар зарж байгаа үн дээр одоо хеджинг хийх хоёр арга байгаа шүү дээ. Бид өөрсдөө бүгдөө мэднэ. Forward option гэдэг энэ аргуудаар гэрээ хэвэл долларын энэ валютын энэ ханшны зөрүүнд өртөж байгаа олон бид за Сод Батар сайд суултан дээр Хөрөл Батар. Хөрөл Батар, Чимдэн Хөрөл Батар сайд асуулт орлоо. За, Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За, вакцины талаар би ихтэй хариулъя. За, вакцины талаар бас засгийн газрын ерөнхий сайдын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Тэгэхээр яг вакцин олж ирэх тэр үед дөхөхөөр бас тодорхой мэдээллүүдийг ажиллая эхэлье. За ямар нэгэн зүйл энэ дээр дутагдтал байгаа зүйл бол байхгүй байгаа. Хөрөнгө мөнгнөөс одоо болоо дутаад байгаа зүйл алга байна. Яг нэг үлдээр одоо Америк, Англи гэсэн маш цөөхөн орн вакцин жуултыг хийчихэд байна штэ. Бусад орнууд нь одоо хийж эхлэегүй бай. Зарим нилээд харцсан байдалтай байна. Хүлээж өгнө. Гэхдээ бид нар бол энэ чиглэлээр бол тасралтгүй ажиллаж байгаа. Энд дутагдж байгаа ямар нэгэн зүйл бол байхгүй гэдэг би бол энд онцолж хэлмээр байна. За хэджингийн хувьд засгийн газар гэхээсээ илүү энэ манай бизнес ихэн өөртөө энэ үйл сан хийдэг болмоор байна. Одоо бүх юмыг төр хийгээд байвал энэ хувийн хөвчл бас юу хийх юм бэ? Тэгэхээр хүчтэй хувийн хөвчлтэй байжээч Монгол улсын эдийн засаг цаашдаа бол хөгжнө. Тийм учраас энэ бүтээгдэхүүн экспортлж байгаа энэ компаниуд нь өөрсдөө бүтээгдэхүүн яг ямар нэгэн эрсдлээс хамгаалах арга хэмжээнүүдийг өөрсдөө авдаг. А бизнесийн хөгжлийн мөнгө бод
энэ эдгээр арга хэмжээг өөртөө авдаг ийм л байх учиртай болов уу гэж бодож байна. Бүхмнийх нь өдөөс урдаас засгийн газар одоо гүйж ороо хийгээд байх нь бол илүү оновчтой биш болов уу гэсэн юм байр суртаа байгаа гэдэг би бол хэлье. Дутагд вакцины хувьд бол дутагдад байгаа зүйл байхгүй. За одоо ирэх гүшүүн гас хас суурын гам хэг асуулт асууна.